дараагийн мэдээг хүргэе. Хүүхэд асрагч авна гэдэг нь гэртээ нэгэн шинэ гишүүнийг нэмж байна гэсэн үг юм. За монголчууд сүүлийн үед Филиппинес гэрээ асрагч олноор авахар болсон. Гадаад иргэн харьяатын албаны судалгаагаар Филиппинес орж ирж байгаа хүмүүсийн тоо нэмэгдсэн байна. Ялангуяа улс төрийн хүрээнийхэн бизнес эрхлэгчдийн дунд Филиппин гэрийн үйлчлэгч авах сонирхол их болжээ. За энэ яриаг бодтой болохын тулд Филиппин иргэдийн судалгааг холбогдох байгууллагаас авлаа. За гадаадын иргэн харьяатын асуудал эрхлэх газраас өгсөн мэдээллээр манай улсад өнөөдрийн байдлаар 401 Филиппин иргэн албан ёсоор орсон сурж байна. Харин хөдөлмөр халамж үйлчлэгээний газрын мэдээлснээр бол манай улсад ажил эрхэлж байгаа 312 Филиппин иргэн байгаа юм байна. 312 иргэн одоо Филиппинес ирж хөдөлмөр эрхэлж байгаа. Тэгэхээр энэ 312-ийн 200 орчим нь болохоор уул уурхайн салбарт, бусад нь бол бусад чиглэлийн салбарт ажилладаг. Одоо үйлчилгээний салбарт байна, зоогийн газарт ч байдаг юм уу, иймэрхүү чиглэлд боловсролт ч бас байдаг, шашны байгууллагчудсан бас байдаг. Албан ёсны мэдээлэлээс харахад манайд байгаа филиппинчүүдээс үйлчилгээний салбарт ажил эрхэлж байгаа 9 хүн л байна. За үүнээс харахад Филиппин гэрийн үйлчлэгч Монголд олон болсон гэж хэлэхэргүй. Гэхдээ бас ингэж дүгнэж болохгүй юм байна. За учир нь Филиппин гэрийн үйлчлэгчийн ихэнх нь манайд албан босоор ажилладаг байх магадaltaй гинэ. За тэдгээр хүмүүсийг авч ажилуулж байгаа Монгол иргэдийн хувьд татвараас зайлсхийх маягаар ингэж ажилуулдаг байна. Манай бүртгүүлэхгүйгээр ингээд ирсэн тийм албан бус байдлаар ирсэн юм бол зөвхөн хүмүүсийн хоорондын ярианаас бол гардгийн. Гэхдээ бол би энийг л нэг албаных гэж хэлж чадахгүй л дээ. Ягаад гэвэл хүмүүс зөвхөн хоорондоо ярьсан яриан Филиппинес ирж их үйлчлэгч авч ийн. Одоо Монголд ирж ажилладаг ийм хүмүүсийн тава нэмэгдэж байгаа л гэдгийг. Тэр нь бол манад яг хөдөлмөр эхэлж байгаагаар бүртгэгддэггүй учраас бид нэр энэ дээр нэг юм тодорхой тоо хэлж чадахгүй. За тэгвэл яагаад Филиппин гэрийн үйлчлэгчийг монголчууд нутаг нэгтнүүдээс илүүд үздэг вэ? Тэдгээр хүмүүс Филиппинес хүүхэд асрагч авчруулж байгаагийн гол шалтгаан нь хүүхэд асрагч Монголд олдохгүй дэ биш, харин ажилдаа хариуцлагатай, хүүхдэдээ ийдэг зөвлөн хандаж, гэр орныг нь чин сэтгэлээсээ хайрлан хамгаалах ёс суртахуйтай гэд олон талыг нь хардаг юм байна. Хамгийн гол нь монгол хэл мэдэхгүй болохоор гэр бүлийн дотоод асуудлыг гадагш алдахгүй доктор сууршилтай ажилладаг нь үйлчлүүлэгч нартаа хамгийн их таалагддаг болтой. Тэгвэл Монгол улс гэрийн үйлчлэгчээ гадаадаас авах хэмжээний хөгжөлтэй улс уу гэвэл бас ч тийм биш юм аа. За өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 50 гаруй мянган ажилгүй иргэд байна гэсэн мэдээллийг хөдөлмөр халамж үйлчлэгээний газраас авлаа. Ажилгүй иргэдийн 48% эмэгтэйчүүд эзэлж байгаа бол 15-24 насныхан нийт ажилгүйчүүдийн 19%, 25-34 насныхан нийт ажилгүйчүүдийн 43%, 35-44 насныхан 23%, 45-59 насныхан нийт ажилгүйчүүдийн 19%-ийг тус тус эзэлж байна. Энэ мэдээлэлтэй зэрэгцээд манай улсад ажилгүйд ямар түвшинд байгааг хөдөлмөр халамж үйлчлэгээний газраас тодрууллаа. За өнөөдөр улсын хэмжээнд 50 гаруй мянган ажилгүй иргэд байна. За үүний 48% нь эмэгтэйчүүд эзэлж байгаа бол 15-24 насны нийт ажилгүйчүүдийн 20%, 24-35 насныхын 45%, 35-44 насныхын 35%, 45-59 насныхын нийт ажилгүйчүүдийн 15%-ийг эзэлж байна. Харин 45-44 насны залуучууд бол нийт ажилгүй иргэдийн хамт бол 66% эзэлж байна. Тэгэхээр эзэлж байна. Өдөр сурчдаг байна. За нэгэнт энэ сэдвийг хүндсэн болохоор дотооддоо гэрийн үйлчлэгч бэлтгэдэг сургалтын төвүүдэд хандаж Филиппин болоод Монгол гэрийн үйлчлэгчийн ялгаа онцлогийг тодрууллаа. Өөлийн их бол энэ 2006 оноос хойш 30,000 гаруй гэрийн асрагч үйлчлэгч бэлдэж нийлүүлсэн. Нийтдээ Монголд бол нэг 15,000 айл гэрийн асрагч үйлчлэгч авч байгаа. Гэр гэдэг чинь байгуулга болцсон юм байна. Гэр гэдэг чинь ясэл цэцэрлэг болцсон юм байна. Гэрлүү одоо ёс суртахууны тодорхой хэмжээний ёс суртахуунлаг цагаан сэтгэлтэй даргалгаа хийхгүй, хүүхдийн эрүүл мэндийг охирохгүй, гэрээс одоо гэр бүлийн харилцаанд, эхнэр нөхрийн харилцаанд сэв суулгахгүй байдлаар яаж ажилтан бэлдэх вэ гэдэг тэр гол нэжилтг л да. Ажил хүний голхоос хүн ажлыг голохгүй гэдэг мэрэгэн үг бий. За цалингаа хуримтлуулж байгаад өөрийн гэсэн байр оронтой болсон гэрийн үйлчлэгч ч олон байдаг юм байна. Филиппин хүн сайн сэтгэл гаргаад Монгол хүмүүс сэтгэл гарахгүй байхгүй бас өөр. Тэгээ ягаад гэвэл бас ахуй орчин ар талд нь татлаа байдаг юм уу? Хүүхд рүүгээ орой яардаг юм уу? Филиппин үйлчлэгч бол нэгэн л одоо улсын орноос хил даваад хүрэтэрсэн учраас суурин сэтгэлгээтэй гэж хэлж болно тийм ээ. За адилхан л тоосрогч хараагүй, политик хараагүй хүмүүс л ирж байгаа. Адилхан л одоо тэрийг ажиллах явцдаа суралцж байгаа. Монгол гэр хорооллын хөдөө орон нутгаас ирсэн охтуудтай адилхан суралцж байгаа. Монгол охтууд эмэгтэйчүүд бол энэс илүү хийж чадна.
Энэ мэдээлэлээр бид хэн нэгнийг буруутгах гэсэнгүй. За монголчууд ажил амьдралын эрхээр бүгд найрамдах Солонгос улс руу олноороо гарч байгаа шиг Филиппин бүсгүйчүүд ч мөн адил шалтгаанаар Монголыг зорж байгаа маа. За хүн амынх нь ихэнхийг хөдөлмөрийн насны залуус эзэлдэг. Манай орны хувьд ажилгүй залуус хотын гудамжаар алхсаар л байна.